та бүхний өдрийн амгаланг айлтгая. Орын өдрүүдэд манай урлагийнхан эмэгтэйчүүд эхчүүдтэй зориулж их олон тоглолтууд болж байгаа. Манайхан бол нэлээд сайн хичээж байна. Энэ үед хүмүүс тийм сонсгоч юмсан гэж. Та бүхэн өнөөдөр Морин хурын чуулгыг энэ тоглолтыг энэ олон тоглолтын дотроос сонгож хүрэлсэн эрдэссэн явдал бол миний хувьд нэг их том алдаа гараагүй болов уу гэж бодож байна. Энэ концерт бол Морин хурын чуулгын 2009 оноос эхэлсэн төслийн үр дүн гэж ингэж ойлгоё. 2009 онд анхудаа Морин хурын чуулга киноны хөгжмөөр туршилт хийж концерт тоглосон. Түүнээс хойш 4 жил концерт тоглолоо. 4 өөр хөтөлбөр хэрэгжүүлсэн. Энэ удаад бол бид ирэх жилээс магадгүй ийм киноны хөгжмийг төр бас завсарлах ийм санаатай байгаа. Тийм учраас энэ хэдэн жилийнхэн үр дүн болгож энэ хөтөлбөрүүдээс өөрсдөө манай хөгжимчд удирдаачд хамгийн шилдэг гэж үзсэн нэлээд хэдэн бүтээлэн нийлүүлээд та бүхэнд ингэж өчигдөрөөс хойш 2 өдөр өргөн барьж байгаа. Киноны хөгжим тоглох шалтгаан бол хэд хэдэн шалтгаан байсан. Юуны төрөнд кино бол өөрөө технологийн болоод уран сайхны бүхэл зүйлийг нэгтгэсэн ийм урлаг болсон. Нөгөө талаар бас өөрөө арилжааны чиглэлийг ч сайн одоо барьж эхэлсэн. Тийм учраас энэ кино руу бол дэлхийн хамгийн өөрийнхөө одоо хүнд үзүүлэх чадвартай гэсэн томоохон уран бүтээлчд тэр дундаа хөгжмийн зохиолчд бол кино руу явсан. Тийм учраас сүүлийн 20-од жилийн дэлхийн киноны хөгжим бол үнэн чанартай 20-р зууны ололтыг дүгнэсэн, 21-р зууны гарааг хийсэн хөгжмийн төрөл болж хувирсан. Нөгөө талаар манай сонсогчд ерөөсөн хүмүүс бол маш их завгүй болсон. Завгүй болсон учраас нийгмийн шинж чанартай их том одоо жишээлбэл 50 минут үргэлжилдэг томоохон симфон концертуудад явах цаг хомс болсон. Тийм учраас киноны хөгжмийг сонсох сонирхол бол ихссэн. Нөгөө талаар киноны хөгжим үйл явдлыг их хүчтэй илэрхийлэхэд үзэгчдийн сэтгэл их хөдөлдөг болсон. Тийм учраас киноноос нь салгаад хөгжмийн сонсоход ер нь ямар байдаг бол гэсэн тэр чиглэлээр бол сонсогчдийн эрэл эхэлсэн. Энэ бүхэн нь бол киноны хөгжмийг тоглох шалтгаан болсон байна. Хоёр дахь нэг шалтгаан гэж үзэх юм бол Морин хурын чуулгатай өөртөө холбоотой. 22 жилийн өмнө Морин хурын чуулга хөшиг нээж анхныхаа тоглолтыг хийсэн. Морин хурын чуулгын үндсэн зорилго нь бол зөвхөн ардын уламжлалыг шингээх биш, дэлхийн хөгжмийн чадварыг өөртөө барьж авах гэсэн ийм сонирхол байсан. Өөрөөр хэлбэл бүх дэлхийн хүмүүсийн өнөөдрийн тэмүүлж байгаа өөрийнхөө юмар, өөрийнхөө авиас чадвараар хүний хийдэг болгоныг хийх гэсэн ийм зорилгынхаа хүрээнд энэ киноны хөгжим рүү орсон. Өөрөөр хэлбэл ямар ч Монгол улсад бол өнөөдөр гадны өндөр одоо боловсралтай соёлтой хүмүүс ирдэг болсон, хөгжим их сонсдог болсон. Тэр Америкийн киноны хөгжмийг тоглож байгаа найрал хөгжмүүд, тэр Азийн киноны хөгжмийг тоглож байгаа найрал хөгжмүүдээс дутхааргүй хөгжмдөх тийм шаардлага бол бидэнд тавигдсан. Тийм учраас энэ киноны хөгжим рүү орсон. Кино энэ концертыг нэрлэхдээ бол хайрыг хуурдъя гэж махчлан орчуулбал тэгж нэрлсэн байгаа. Энэ бол бидний тэр киноны хөгжим эхэлж хөгжимдсэн тэр үед тэр 1900 гэдэг киноны Италийн хөгжмийн зохиолчийн хайрын сэтгэвтэй бүтээлийг хөгжимдснөөрөө
тэгэд нэрлэгдсэн тэрүүгээр нэрлэх нь зүйтэй юм а гэж тогтсон. А энэ бол алдаагүй нэрлсэн болов уу гэж би хойд бодож байна. Өчигдөр концерт яг энэ цагт эхэлсэн. Би өчигдөр бас манай үзэгчд ер нь ямар шоу хүлээж авч байгаа юм бол гэж тэр дунд очиж сууж сонссон. Үнэхээр одоо манай үзэгчд бол үзэгчд юу хаа сонсогчд сонсогчд бол их өндөр одоо өргөн хүрээгээр хөгжмийг хянаж үзэж анхаарч сонсдог болсон байна. Энэ бол Монгол улсын одоо их том амжилтын нэг. Та бид нар бол одоо өөрсдөө бахархаар болсон байна. Би та бүхэн зүгээр би их цаг олон цаг ярихгүй. Нэг гурван өнгөрсөн зууны залуучууд их байна. Би өнгөрсөн зууны бидний бэрхшээлээс би нэг гурван тим инээдтэй болсон явдал хэлж өгье. Өнгөрсөн зууны 60-70 оны үед манайх симфони гэж хөгжмийг тоглож сонсогчдыг одоо сонсоход сургахын тулд ер нь одоо засаг төрөөс хүртэл хүчээр одоо симфон сонсгодог ийм үе байсан юм л да. Тэгээ нэг жишээ нь Чайковскийн 4-р симфони гэчийг манай симфон арилгаж юм тоглосон юм. За тэр бол 46-7 минут явдаг хөгжим л дөө. Тэгэхээр тэр симфониг л тэр өдөр тоглоно. Тэгээ өөр юм тоглох тамирч байхгүй сонсох чадварч байхгүй юм байна. Тэгээ тэр тоглохоор болсон. Тэгээ нэг үзэгч бол сонсогч яг концерт эхлэхийн өмнө орж ирсэн. Зарлагч түүнийг орж ирж байхад зарлагч гарч ирсэн байна. Тэгээ зарлагч зарлж илдэ. Петр Ильич Чайковский 4-р симфон удирдаач намсрааж өгч хэлж. Тэгэхээр их ундууцаад хажууд хаанд одоо хэдийд эхний гурвын тоглолцдог байна одоо ер. Гэж. Тэгэхээр тэр хүн бол симфоныг бол одоо дистрагаар нь тоглолдог. Тэгэхээр эхний гурвын нь бол одоо тэр хожигдсан такт нь тоглолцсон байна. Гэж бодсон байна шүү дээ. Тэгээд концерт сайхан төгсөж төгсгөр уулсууд алга ташны үдтэй. Алга ташхаар тэр хүн дахиулъя гэж хашгирсан байна. Одоо тэгээ 45 минутын симфони чинь дахих юм ямар ч боломж байхгүй. Хэцүү. Тэгээ одоо нэг гач төрөний сэлэн түжгийн аяыг тоглож байж одоо салсан гэж. Жишээ нь одоо юм. Одоо та нарт бидэнд бол инээдтэй байна. 60-70 оны үед бол манайд нэг тийм муухай үзэгдэл байсан юм. Хүмүүсийг одоо ажил мажил хийдэг улсуудыг дарга нарт нь ховлож арга хэмжээ авах болдог. Тийм мэрэгдсэн хүмүүс байсан юм л да. Тэр хүмүүсийн нэг нь бас концерт тоглож, концерт үзэж, сонсож. Тэгээ удирдаач концерт дуусаад өрөөндөө орж удирдаачийн хаалгыг тогшиж орж болох уу болно л гэж. Танд нэг хэлмээр байна гэж. Тэр одоо нэг хов зөөдөг хүн байхгүй юу? Арга хэмжээ авахгүй болдог. Тэгээ та хэлээч гэж. Гэхдээ танай тэр нэг хавсардаг цам барьдаг нэг хүн юу ч ажил хийхгүй байна. Таныг одоо хараад гараараа зангахаар нэг хавсарч хаад тэгээ зүгээр суудаг. Энэ одоо хэцүү юм байна. Тэр удирдаач бол хэлж. Гэхдээ тэгээд исэн бус юм хийлгүй зүгээр сууж байсан бол одоо болж байгаа юм шүү. Тэр хөгжмийн зохиолч бол одоо хэрэгтэй газраар тэр хавсардаг цан хавсарган шүү дээ. Тэгэхээр тэр манай сонсогч бол ерөөсөө л хавсардаг цан барьсан бол эхнээс нь ахвалаар тэгээд дуустал ажил хийх хэрэгтэй юм байна. Одоо ийм сонсогч та бас өшөө нэг жишээ хэлэхэд одоо манай суман дарж оцсон юм уу хаашаа юм дуурийн театрын удирдаач Жамсранжуу дуурийн театрын найр төгжмөнтэй сумын соёлын төвд очиж дуурийн театрын найр төгжм ирж байгаа гэд бүгдээрээ цуглаж удирдаачийн энэ одоо зогсдог энэ суур бүтэл ингээд зүгээр шахаа суучиж ингээд одоо чулуунгаан уран хасын удирдахлаар эхэлж л дээ Жамсранжуу нөгөө нэг юм сүултээ юу таган фрак гэдэг юм л да одоо хормойтой хөрмөлтэй олон улсын нэрээр нь фрак одоо эдгэрч тэгж гарч ирнэ. Ингээд одоо уран гасын удирдахл явна үү дан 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 дэрэ дан дэрэ дан гэдээ явна үү тэгс энэс нь хүн татаад авах юм гээд тэгээ эргээ харсан нэг өвгөн гүчи одоо юм үзүүлэхгүй яах гэж урд нь хэрэгэш сарвагнаад байгаа зай загас одоо тэгээ яах вэ. Энийг яг докторч аваад нэг юм дуусгач. Тэгээ зарлагчаараа одоо удирдаач гэж ийм байдаг аа гэж одоо хэлүүлж. Одоо ингэж бид нар бол бэрхшээлийг туулаад өчигдрийн сонсогчд буюу өнөөдрийн сонсогчд бол ямар ч асуудалгүй болсон байна.
Тэгэхээр энэ бол Монгол улсын одоо соёлын асар их дэвшил гэж ингэж үзэх хэрэгтэй. Морин хурийн чуулга энэ дэвшлийг та бид нар хамт авчирч байна. Өнөөдрийн тоглолт бол Монголын хөгжмийн зохиолчдын киноны шилдэг бүтээлүүд, дэлхийн киноны шилдэг бүтээлүүдээс бол тоглоно. Өчигдөр сонсоход бол киноны хөгжмөд бол нэг дутагдал бол гарах гад байдаг. Тэрнийг та нар бол анзаарна. Концертын төгсгөлийн нэлээ хитэн хөгжмөнүүд бол ер нь тун их хүчтэй. Хүчнэх маягтай тоглогдно. Тэгэхээр нөгөө киногоон их хүчтэй болгох гэд хөгжмийн зохиолчд бол асар их хүч хэргэлдэг болсон явдал бол хөгжмийн жинхэнэ нөгөө сэтгэлийн утсыг зөөлрүүлж байдаг. Хөгжим бол эцсийн эцэгээр нийгмээс л болоод тэгээд байгаа болохоос уулын хөгжим бол их зоригжуулагч зэвсэг биш байхгүй юу? А ер нь бол хүний сэтгэлийг эмтэлж байдаг. А эмтэлж байснараа хүн бусдыг хайрлах, өөрийгөө хайрлах үзэл сургадаг ийм урлаг байгаа юм. Зөвхөн нам засаг масаг одоо ингэж байгаа л одоо хөгжмийг жигтэйхэн хүчтэй болгочихсон болохоос. А тийм дутагдал бол ажиллагдана. Үүнээсээ болоод морин хурийн чуулгад өөрт нь сүйдэр тус хандлага байгаа. Тийм ч учраас бид нар бол эргэжлээс нэгэн сонсогчийнхаа жинхэнэ хөгжим рүү явах зарим талын одоо бодлого хэрэгэлнэ гэж бодож байгаа. Энэ хөгжмүүдийг бол одоо хөтлөгч гэдэг нэг мундаг хүмүүс одоо бий болсоо манад. Тим иймийг бол өнөөдөр одоо хэрэглэхгүй. Тэд нар чинь бол одоо өнөөдөр хэрвээ хэрэглэх юм бол гарч ирээд одоо эх орны тухай шүлэг уншина. Ээжийн тухай, хайрын тухай уншаа салахгүй. Тэгээ одоо тэр гавь ачивчгч нь тоглоно. Соёлын тэргүүний ажилтан тоглоно гэдээ одоо ингээд ярьсаар байгаа одоо хэцүү. Тим учраас бид нар бол киноноос нь та бүхэнд дүрсийн сануулад тэрэн дээр нь ямар хөгжмийн зохиолчийн ямар киноны хөгжмөс тоглохч байгааг нь гаргаад ямар ч зарлалгүйгээр та бүхэн цаг 40-50 минут энэ хөгжмөө сонсчихно. А ер нь бол хөгжимчд одоо тэнд гараад ирсэн тайзан дээр гараад ирсэн цагт бол юун ээж, юун хайр, юун соёлын тэргүүний ажилтан удирдахчин гараас мултарчихгүй тулд амьнаан тамцаан суудаг ус баггүй гэдэг чинь. Тэрнийг л давах хэрэгтэй. Тийм учраас хөгжимчд ажиллаа хийх хэрэгтэй. А та нар ажиллаа хийлцэх ёстой. Өөрөөр хэлбэл хөгжим ер сонсноо гэдэг бол та бүхэн энд өөрсдөө оролцох гэж сэтгэлээрээ оролцох гэж байгаа юм. А та нарыг холбож удирдахчд бол ажиллана. Ийм учраас та бүхэн өнөөдөр маш их ажилттай хөгжимчтэйгээ хамт ажиллах болно. Та бүхэнд амжилт хүсье.
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.